Шүүхийг ил тод нээлттэй байлгах зорилгоор шүүхийн шийдвэрийн цахим санг нэвтрүүллээ. Энэхүү цахим санд 2011 оноос эхлүүлэн Монгол улсын нийт шүүхийн бүх шийдвэр, магадлал, тогтоолуудыг уншиж танилцах, татаж авах боломжтойгоор байршуулсан болно. Цахим сан нь шүүхийн үйл ажиллагааг хүртээмжтэй болгох, эрдэмтэн багш судлаач, хуульчдад судалгааны ажил хийх, оюутан сурагчдад гарын авлага болгох, хуулийг зөв хэрэглэхэд, жишиг тогтооход ач холбогдолтой юм а. Эрүүгийн хэрэг, иргэний хэрэг, захиргааны хэрэг гэсэн үндсэн цэснээс анхан давх хяналтын шатнаас сонголт хийж, нарийвчилсан хайлтын талбараас хэрэг маргааны төрөл, шүүх болон бусад холбогдох мэдээллээр хайлт хийх өргөн боломжтой. Мөн нийт шүүхийн цахим хуудас, утас, факсийн мэдээлэл авч болох бөгөөд та дэлхийн аль ч өнцөг булангаас холбогдон үзэх боломжтой. Шүүхийн ерөнхий зөвлөл.